өглөөний мэнд төргийн үзэгчдээ энэ өглөө бас кофе цай нэвтрүүлэгтэй хамт эхлүүлж байгаа та бүхэндээ баярлалаа. Ингээд кофе цай студид маань цочод хүрэлцэн ирсэн байна. Гинтийн аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүлэгч, Монголын соёлын тэргүүний ажилтан Арын Баатар, Гинтийн аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүлэгч Наранбат, Гинтийн аймгийн нутгийн зөвлөлийн дэд дарга, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Чин Балар нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргийн та бүхэн. Өглөөний мэнд. За, өглөөний мэнд төргийн. Сайхан сайхаарнууллаа. Өнөөдөр бас сайхан бэлэгтэй өдөр байх шиг байна. Та бүхэн ч гэсэндээ сайхан энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За, тэгэхээр бас Хинтийн аймаг маань одоо ингээд удахгүй бас 100 жилийн ой болох ч байна. Тэгэхээр бас Хинтийн аймгийнхаа одоо 100 жилийн ой гухтаад бас хан Хинти дуудлал гэдэг юм нэгдсэн тоглолтыг бас зохион байгуулах гэж байгаа юм байна. Тэгэхээр бас тоглолт бол мэдээж хэрэг ирэх жилийн одоо 100 жилийн ойдоо зориулсан одоо бэлтгэл ажлын одоо юм үйл ажиллагаа болов уу гэж бодож байна. Тэгээд бас удахгүй бас үзэгчтэй бас тоглолтынхаа талаар мэдээл өгчсөн бас Хинтийн аймгийнхаа талаар бас тий үзэгчтэй сонирхолтой мэдээлэл мөн бас нутгийн зөвлөлийнхаа талаар бас мэдээллийг хүргэхгүй. За, Монгол орн маань одоо олон сайхан аймагуудаас, сумдаас тэгээд гайхамшигтай байгалийн сайхнаас бүрдсэн ийм үнэхээр бахархалтай нутаг. А түүний дундаас хүний унсан газар угаасаас төрсөн нутаг гэдэг бол хамгийн эрхэм зүйл. Тэгээд бусдын адилаар бол хан Хинтийн аймаг бол үе үеийн алдартны суутан, Эрдэмтэн мэрэгэд их хүчтнүүд, их хорд, дуу хоолой үлгий гэж ингэж яригддаг. Одоо цагт бол эрт түүхэн үеэсээ бол одоо дэлхийг одоо дэлхийд суугаад урсгаж авсан их эзэн бог Чингис хааны үлгийн нутаг гэдгээрээ бол Монголоо төдийгүй бас дэлхийд толон усад юм нэртэй алдартай. Тэгээ энэ сайхан нутаг орныг онож төрсөн нутгийн зон олон, тэгээд өнөөдөр энэ цэгэрлэгцээ үзэж байгаа нийт монголчуудаа энэ сайхан өглөөний тухайлбал одоо намрын дунд сарын шинэ 17-ны бэлэгцээ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ хан Хинтийн нутаг маань үүсэн байгуулагдсаныхаа түүхэд 100 жилийн ойг 23 онд хийхээр ингээ бэлтгэл ажил эхэлцсэн явж байгаа. Тэгээ хан Хинтийн нутгийн аймаг болгоны адил нутгийн зөвлөл Улаанбаатар хотх нутгийн зөвлөл түүний дундаас одоо шинээр нутгийн зөвлөлийн дарга болсон их хурлын эрхэм гүшүүн Идэрбатын санаачлагаар одоо нутгийн 100 жилдээ одоо сэтгэлийн дуллаан өргөхөөр хан Хинтийн нутгаас төрөн гарсан дуучид, үе үеийн дуучид, уран бүтээлчд маань нэгдэж одоо урлаг соёл бол нийгмийн одоо олон нийтийн өмнө явдаг гэдэг энэ сайхан эрхэм урайлгаар нутгийн 100 олноо урайлж нутгийнхаа бүтээн байгуулалт сайн сайхны төлөө ийм гайхалтай тоглолтыг зохион байгуулахаар санаачлаад одоо ингээд удахгүй 18-19-нд юби палс их танд болохоор бэлтгэл ажил нь хангалттай явж байгаа. Тэгээд энэ тухай нутаг орныхоо тухай болон тоглолтын тухай бас мэдээлэл хүргэхээр бид гурав хүрэлцэж ирээд байна. Тэгэлгүй яг мэдээж хэрэг бас сэтгэлийн сайхан тоглолт гэдэг маань бас мэдээж хэрэг уран бүтээлчд бас сайхан уран бүтээлээ туурахаас гадна эрх жилийнхаа одоо сайхан ойд бэлтж байгаа тий ойн баярт бэлтж байгаа тийм арга хэмжээ болох болов уу гэж бодож байна л да. Тэгэхээр бас тоглолтын талаар танилцлаа. Тоглолт маань за 10 сарын 18-19-нд болох юм. 18-19-нд Юби Паласт 19 цагаас болон тэгээд энэ тоглолтод бол манай Хинтийн аймгаас гаралтай одоо бүх уран бүтээлчд 30 гаруй хүн болд. 40 гаруй уран бүтээлчтэй. Тэгээд хан Хинтийн чуулга маань гэдэг ингээд нэлээд тийм өргөн бүрэлдэхүүнтэй юм зохион байгуулалт болж байгаа. Тэгээд бас одоо нутгийн зөвлөлийн зүгээс бол зөвхөн нэг тоглолт зохион байгуулад зогсох биш бас тоглолтын өмнө бас одоо Хинтийн аймгаас одоо гаралтай хүмүүсийн үйл ажиллагаа зааж ачхныг байгууллагуудыг сурчлах, таниулах. За бас одоо нутгаа зориагүй бас тодорхой хугацаа өнгөрцөн хүмүүстээ бас нутгийн эдээ амсуулах, тэгээ одоо талх цэцгийг амсуулах гэдэг юм уу. Ийм сонирхолтой байдлаар бид бас хийхээр. Тэгээ үндсэндээ бол арга хэмжээ маань бол 17 цагаас 18-19-нд 17 цагаас эхлээд 2 цагийн хугацаанд юм уу згслэн хүмүүсээс үз таних хоорондоо уулзах, ийм сайхан орчныг бүрдүүлчихсэн. За үргэлжлүүлээд одоо тоглолт маань болохоор ингээд бас зохион байгуулчих. Тэгэхээр бас бусад бас тоглолтуудыг бол бас онцлогтой зүгээр нэг тоглолт болоод өнгөрөхөс бас хоорондоо уулзах, үзэж харах, нутгийнхаа идэ гэдэх те ийм олон төрлийн юмнуудыг бас бодолцож яаж байгаа. Нөгөө аймаг орны нутгаас бас нөгөө жижиг дунд үйлдвэрлэх хэрэгч бас үзэсгэлэнгээ бас тийм гаргаж байгаа.
аймагаас зорж ирч, тийм ээ. Тий. Сэтгэлийн хамгийн газар зохион байгуулж. Тэгж хийж байгаа да. Ер нь бол одоо Аргентин дуул гэдэг тоглолцаа. Сая үл одоо манайхан. Ер нь л одоо манай Аргентин нутаг бол өөрөө урлаг уран бүтээл энэ талдаа бас уран бүтээлч тэр арвин нутаг. Тэгээ ер нь бол одоо тэгээд надаар хэлүүлдэг одоо хүмүүс гадралж байгаа бах. За эдгээр тэргүй одоо олон нийтийн сүлжээгээр манай UBS телевизээр Stark Code-н нэтер яваад эхэлж байгаа. Тэгээд нутгийн маань уран бүтээлч дандаа сайхан нутгийн за мөн одоо өөрийн гэсэн уран бүтээлчдийн брэнд уран бүтээл гэж байдаг тийм ээ. Олон танигдсан тэр сайхан уран бүтээлүүдээ өргөн барин. За мөн одоо манай хан хинтэй чуулгын уран бүтээлчд бүжигчд одоо бас ирж одоо брэдийн брэд цомолтой сайхан бас бүжгүүдийг сайхан нутгийнхаа цомолонд өргөн барин. Мөн одоо манай цэргийн дуучгийн ансамбл оркестр ирж бас сайхан одоо манай Хөлбөрөн Баатар манай Шаравгаан бас бүтээлүүдээс бас өргөн барина. За ингээд мэдээж одоо уран бүтээл гэдэг бол урд үе байдаг, отоо үе байдаг, ирээдүйн үе байдаг. Энэ гурвыг холбосон уран бүтээлүүд ерөнхийдөө Юби Палсын концертн дээр дэлгэцээр болон уран бүтээлчд өөрсдөө гарч таа ингэж уран бүтээл өрг. Ер нь л одоо ингээд юу гэдгийг цаг хугацааны айсаар байхгүй болох нь байхгүй болдог. Одоо мэдээж бид нар одоо урдлын усудаа дүрдэхин тулд тайз дэлгэцээр ингэж шторкаар ингэж холбож явж байгаа юм найрмлахтай. Тэгээд ер нь бол одоо бид нар цуураад л одоо дараалаад гардаг тоглолтууд их тийм нийтлэг болсон. Энэ бол одоо зохиомжтой яг тэр тоглолт эхлээд дуусахад өөрийн гэсэн тийм агуулгатай үйл явдалтай гэсэн. Тэгэхээр бол одоо ингээд дурын нэг дуучин цаг хугацаанд үжирээнд одоо ингээд хоцроод урд тойноо орох гэсэн тийм ойлголт байхгүй. Аа тэгээд тэр 3 цагийн хэлхэн дээр гэдэг бол ягаад түрүүн бүхцрийн чуулгын чуулгаар олзлж чинь гэвэл алдарт одоо урлын гайцэтгэлтэн дөрөн сорхолт бадарч гэж хүм бол манай Сүнтэй аймгийн Баян Утг сумын хүм. Аа тэгээд тэр хүн тэр чуулгын одоо бас брэнд байсан. А нийт одоо ард хүмүүс харин тэгэхээр өдр бол маш олон гайхамшигтай дуунуудын нэг нь тэгэхээр хаврын шүнийн бодолч гэдэг юм уу те ийм өдр гайхалтай дуунууд өдр бүтээсэн. Тэгэхээр тэр цаг үеүүдийг тайз дэлгэцийг хослуулж одоо тэр тодорхой түүхээ бас хамтдаа хүмүүс аялна гэсэн. А тэгээд нутгийн брэндүүдтэй хүмүүс ингэж үүдэнд палсын үүдэнд засаад а тэгээд тэр нэг хөдлийн баг нутгийн золголт уулзалт тийм гоё халуун дулаа орч үүсэн. А түүнээс гадна одоо ингээд сошиалар явж байгаа юм өгчдсэн одоо анги төгсөлт болгон одоо группттэй тийм ээ тэгэхэд хэдүүлээ ойр дуулцаагүй нутгийнхаа тэр тоглолтын дээр уулзъя тэгээд хэдүүлээ сайхан уулзах их боломж одоо шалтгаан болж байна гэсэн ингээд мэдээллүүд их явж байгаа жишээ нь. Тэгэхээр энэ тоглолтын дээр зөвхөн Хөнтэй аймгийн 100 жилийн гой зориулсан тоглолт гэж зүгээр цаасан дээр хнэрээр бол байгаа боловч одоо тэр өөр орон нутгийн аймгийн одоо тэр дуучныг сонсдог тий. А тийм өдр хүмүүс бол ингээд одоо хүлээ таана байна уу. Цаавал хэнтэн үзэх юм уу гэдэг нь тийм бас одоо хошин юм гарсан байгаа. Энэ бол одоо бүх хүмүүст нээлттэй чилээт. Тэгээ энэ талаар яг ойлголт өгөхийн тулд бас бид гурав ирээд байгаа гэсэн үг. Гэр нь юм тий. За мэдээж одоо хинтиг хэрэл тэнч одоо зөвхөн дан хинтиг эндрээд идэв гэж шүү дээ тийм ээ. Одоо илгээлтийн үеэр нөгөө нэг дээхний үед л одоо их баруун аймагуудаас зүүн аймагуудаас ингэж их ингэж хүмүүс их ингэж сэлгүүлж ингэж амьдруулдаг. Одоо тэрний одоо нөлөөгөр очисон одоо хинтиг рүү ч олон сангийн аж ахуй байдаг. Баруун аймагуудаас ирсэн сая хинтиг аймагаас одоо ажлынхаа гараа гэхэлж байсан хинтиг аймагаас ажил амьдрал нь эхэлж байсан. Өргөн бэрөө ингээд холбох юм бол ингээд зөндөл хүн хариул Монголын нийтийн л юм бол. Тэгэхээр ингээд заавал одоо бас хан хинтиг гэхгүй тэнчэнээсээ ажил гараагаа эхэлж байсан мөн одоо энэ тоглолтыг үзээ сонирхыг жишээлбэл одоо Арифка ахын дууг сонсох дуртай хүн байж байгаа. Миний дууг сонсох дуртай бас байж байгаа. Нараа одоогоор дуугаа гаргаагүй байгаа. Та бүдэг одоо бүгдээр ингээд л урьж. Тэгээ яг харахгүй одоо нөгөө эрэгчлэл чинь ерөнхийдөө 5 аймаг 100 жилээ байтаа байгаа тийм. 4 блок. Улсын хэмжээнд ууган 4 аймаг дандаа өндөр жилүүд хийж байгаа. А түүний дотроос манай аймаг дотроо 18 сумтай тийм. Тэгэхэд 10 сум 100 жилтэй давсаж.
Тэгээд л бас энэ аймаг сум үүсэн байгуулагдсны анхдаг жуухан аймагуудын нэг сумдууд энд олноороо байгаа. Тийм онцлогтой. Тэгэл одоо нэг амьдрал гараагаа эхэлж исэн бүхэл усуудыг одоо үржээн да. Тэгэл дахиад нэг зүйлийг нэмээд хэлчихэд за яг тоглолтын маань Плед Юби Пасын касаа бас борлуулж байгаа. За тэгээд сонирхсон одоо үнэхээр одоо үзэх усууд бол одоо Юби Пасын касан дээр очиод очих юм бол одоо ажлын цагаар бүх юм нээлттэй. Тэгээд нэг юм Плед авахд ийм Плед авахд ийм талархал гэдэг ингээд дагалдуулаад өгч байгаа. Энэ нь өөрөө ингээд энэ дээр нэрийн өчөөд ингээд сайхан ата Монголын төрийн тахлагтай за ЮНЕСКО-д соёлын ангилалаар бүртгэгдсэн бурхан алдуу харихны одоо юм зургтай хүн одоо бас хоймортой залчхаар одоо тэгээд ингээд 100 жилийнх байт ингээд талархал юм зүйлтэй ингээд плетийн цуг ингээд өгч байгаа маа тэгээд та бүхэн одоо тэгээд нутаг орныхаа 100 жилд сайхан оролцоорой та бүхнийг бас үзээрэй гэж одоо бас уриалж байна тэгээд тэгээд мэдээж одоо нутгийнх нь уул ус Монгол хүмүүс өөрөө эртээр үеийнхээ уул ус хангай дэлхийд одоо шүтэж ажил үйсээ даатгадаг байсан. Тэгээд энэ сайхан бас хайрхны ивэл шиг нутгийн сайхан ард түмний бас хишиг бас сайхан ивэх нь бол одоо дэмжиггүй юм аа. Тэгэхээр бас хинтэй орон маань маш гоё одоо байгалийн үзэсгэлэнтэй зохицолбортой одоо ийм газруудтай тийм бид нэр одоо манай UBS-д бас 30 жилийнхэн ойг ухтаад бас хинтэй аймагтаа одоо яг одоо Бурайцаа олны тухай кино хийхээр саяхан одоо 7 сард явчаад ирсэн байгаа. Тэгээ үнэхээр гоё зохицолбортой тэр байгалийг одоо бид нэр бас хойч үедээ үзүүлэх тэр үе соёл ямар байсан Бурайт хүмүүсийн соёлыг бас ямар байсан гэдгийг бас үлдээхийн тулд нэг тиймэрхүү төрлийн кино хийж байгаа л да. Тэгээд тэр бас үнэхээр гоё одоо байгалийг үзэхэд бол үнэхээр Хинтэн аймаг маш сайхан гэж харж илээ л да. Ер нь байгалийн одоо бүх одоо бүтэц хангаа гоё талхаар ингэж хосолсон. Манай энэ Чинбол гад шар сумынх одоо их хурдтай үлгээ тэр өгөн ноён хардлж инжин байш бүрүүж өгөж одоо энэ халахын их хурдуудыг үүсгэсэн эндээс өнөөдөр Монголын алдартай хурдан хүлгүүд алдартай гайхамшигтай уяачд бүх аймаг сумаас хамааралтай тэлэр нь гарал үүсэл нь бол тэндээс гэж л явддаг юм байлээ төвхөндөө тийм одоо агу нутг бол тийм говьрхоо тийм ээ гадшаарчтай говь тэгээд уртлын сум тэгээд наашаа ингээд талхаар болоод тэгээд хоошоо 100 хоошоо болохоор хангаа болоод хөвсгөлэйг бол одоо Монголын шивцаар гэж одоо хүмүүс нэрлэдэг. А тэгвэл манай Хинтэн аймгийн тэр Дадл, Виндер, Батчирэт, Баяа Хадрах сум бол одоо Хинтийнхээ шивцаар байхгүй хөвсгөлч гэдэг юм тийм. Одоо бол одоо хөвсгөл рүү маш их аялал бол эртдэр үеэсээ байсан социализм юм шиг. Өнөөдөр бол тийш аяллалын зам жим бол маш ихсэн. Тэгэд одоо бас түүхийн их үлгийн нутаг Эзэн Бог Чингис хаантай холбоотой одоо баруун сурулч зүйлүүд тэгээд тэр нөө хэрлэнгийн хөдөөрөл алтарт одоо юуны одоо нууц төвчөнд гарсан тэгээд дээр нь одоо тэр Аврах хот гэдэг чинь бол анхны их хурлтаа оролцсон тэр түүхэн газар а тэгээд тэр нөө 1990 онд чинь нөгөө нууц төвчөний 750 жилийн болсон тэр домок төндий байна Цэнгэрийн гол гээд Сэнгүүр гол гээд нөө нууц төвчөө байдаг А тэгээд энэ талаараа хэрлэн гол тэр хоёрын дунд байгаа одоо их газрыг бол адлингийн хөдөөрөл гэж нэрлэдэг. Тэгэхээр мандал суманд бол Тэмүүжин Чингис хаан дөрөвмжилсэн хар зүрхний хөхнөр гээд түүхэн дээр бичээстэй газрууд байна. Бурхан алдуу айрхан маань байна. Энийг бол зүгээр зөвхөн хэмтэж хэвчих Монгол төмөн өөрснөө шүтэж залбирч одоо өөрснийхөө заяа үүнийг даатгаж явдаг юм гайхамшигтай үлгий. Тэгээд танай уран бүтээл чамд болон энэ Ахуй буюу уламжлал түүх төр туйлын сэдвэр тэр манай нутагт очиж исэн киноны бол цаад учир агуулга үр нөлөө нь бол энэ одоо ариун дагшин газар орно байгальд хийгээ энэ цаг үед дээр бас зөв сайн сайхнаар авч өвлүүлж дараа үед мань ингэж яваасаа гэсэн л тэр санааны үднэс гэж ойлгож байгаа. Бас хүн байгаль хоёр ер нь зохицлоож явдаг болохоор тий байгаль их сайхан болохоор уран бүтээлч хүмүүс их дарсан юм болоо гэж боддог ч юм л да ягаад тэгэхээр байгальтаа одоо ингээл яг одоо ямар тал нутгч вэ нүү ямар ч юм тэнд ингээд нэг хүний одоо юу гэдэг нь тайван байж байгаа л нэг сайхан уран бүтээл гардыг болоо гэж бодчих юм.
энэ ч ер нь бараг батлагдсан юм шүү дээ. Ер нь л одоо ингээд бидрийг сөөст ингээд сурж байгаа хад одоо ингээд бодож байгаа. Ер нь баруун аймаг талдаа бол одоо уул ус өндөртэй. А тийшээ тийм одоо тийм цангисан та нар одоо хөвсгөл рүү өтер танахан юбестлээс одоо кино үзсэн шүү дээ. Тэгэхэд л одоо ийшээ хэвэл хөвсгөлийн сардаг энэ баруун алтай ховдын өндөр уус өвсөн өндөр уус руу л одоо тийм нарийн тийм цангисан хоолоо болсод их төрдөг. Аа ингээд зүүн чинь ингээд уулан жоохон ингээд жоохон хэвээгээд ингээд ирэхээр ийшээ жоохон баригал хоолойтой бас баритон ийм хоолойтой болсод ингээд гардаг. Яа харахгүй байгалийн тогтцсон нь бол яа харахгүй хүний амьдралын хэм маягт л нөлөөлж. Тэгээд бид нар ч одоо тэгээд байгаль анти юм та тийм үү? Байгалийн мэтэг тийм тэгээд тал туу халах эдгээр гой ороод ирэхлээр уужуу тайван дуулаад явчихж тааж байгаа. Өөрийн дуулаар нолоогоо одоо ингээд өндөр уул сордөгсгээ баруун аймгийнхны чинь дуу нь хүртэл ингээд цойлсон, унсан, боссон. Тэгээд манай судлаач өдрөө лайл хэдээрээд гаргацсан. А тэгээд тийшээнээ бас тэр байгаль цаг ууртайгаа холбоотой одоо бөхчүүд их мундаг баруун аймаг, говс аймаг, арангай эдгээр төрж очсон. Тэгэхээр энэ яг тийм байгалийн л бид нар бүтээгдэхүүн л юм байлээ л. Тэгэхээр бас нутгийн зөвлөл гэдэг бол бас их чухал ажил үүргий гүйцэтгэдэг болов уу гэж бодчих л дээ. Тийм нутгийн зөвлөлийн одоо цаашдаа хийх ажил бас тэр талаар бас танилцуулахгүй юу та? Нутгийн зөвлөл гэдэг энэ төрлийн бас байгууллага бол бас сүлд үүссэн зүйл. Энэ бол ингээд нам, улс төр, шашин шүтлэг одоо тэр гарал үүсэл харгалцахгүйгээр нутгаа гэсэн сэтгэлтэй хүмүүсийн нэгдэл юм байл. А тэгээд энэний үүсэл анхдагчдын нэгэнд нь бол Хэнтэй аймгийн нутгийн зөвлөл ордог. А тэгээд нутаг орны тэр бизнесмэнүүд одоо тэр урлаг соёлынхан спортын зүтгэлтнүүд одоо тэр ажилтан албан хаагчид малчин төмөн бүхэл салбарын хүмүүсийн ингээд нэгдэл. А тэгээд нутаг орноо хөгжүүлэх нутаг орныхоо одоо дараа залгамж үе болон өнөө цаг нэг 3 цагийн хэлхээнд байгаа хүмүүсээ өндөр настай ахмадууд ахлахлуудаа дэмжиж туслах энэ цагийнхныгаа одоо ажил амьдралтай сайн сайхан байлгахт нь дэм тусаах залуу үеийг бас тэтгэх тэд нарт одоо бас одоо амьдралын гараанд нь сургууль шилгийн гараанд нь өөр ингээд боддоор нөлөөлөх дэм тус үзүүлэх энэ хүмүүсийн нэгдлээс ингээд олон дахиад хүч ингээд нэгдэж гардыг юм л. Ян зүрийн салбарынхан ч ингээд нийлэнгүүтээ нийлээд нэг компани ачих нэгж болцсон байх шиг. Эсвэл нэг нэгнийхээ бизнесийг дэмжиж одоо өөр өөрт нь хэрэгтэй юмнууд байж шээ. Ингээд хэдэр хөрөнгө оруулалт гээд ийм өдр сайхан талтай. Тэгээд нутгаа гэсэн тийм сэтгэлтэй хүмүүсийн одоо урайлж урд нь явах тийм л хүч бол нутгийн зөвлөл. Тэгээ маш олон талаар ажил явуулдаг. Олон салбар чиглэлээр дэд дарга нартай. Тэгээд тэр ингээд зүйлээ хяндаг хяналтын зөвлөлтэй. Тэгээд эмгтээчүүдийн оролцоог дэмжиж, нөө гендер тэгш харьцааг эрхэмлээд эмгтээчүүд нь бас эмгтээчүүдийн төлөө том дотор нь баг үүсээд тэд нар нас давхар хяналтын зөвлөл одоо үйл ажиллагаанд дээрэл зөвшөөрлөөр тавьдаг гэх мэтлэг. Манай бүтцэл тийм нэлээ өргөн төлөвтэй. Одоогийн байдлаар бол албан ёсоор бол 200 гаад тэргүүлэгчтэй. Түүнээс цааш одоо бас өргөжөөд санал хүсэлтүүд ирж байгаа. Бас босох шалгууртай. Татвар одоо төрөөч одоо юу шимтгэлтэй ч юм уу. Нөгөө л ажиллагаа явуулахын тулд заашгүй санхүү хөрөнгө хэрэгтэй. Тэгэхээр ийм эв нэгдлийн баг байдаг. Тэгээ өнөөдөр шинээр манай нутгийн зөвлөлийн дарга томилогдсон. Өмнө нь бол одоо ерөнхий сайд, оюун эрдэн сайд байсан. Тэгээд энэ төрийн өндөр албатай цаг наргүй ажилтай холбоод уялдаад бас дотроо одоо их хурлын сонгуул, ерөнхийлөгчийн сонгуулийн цикл хугацаа байдаг шиг бас одоо хэмжээгүй удаанаар бас тэрийг удирдах тийм одоо зүйл халдсан. Тогтолцоог халаад тодорхой заасан хугацаануудад 4, 5, 6 ч гэдэг юм жилийн хуцаагаар үйл ажиллагааг удирдах юм бол энэ нь тэгвэл илүү арчлалтай бас өнөө уудахгүй үйл ажиллагааг ингээд шин шин хүмүүс авч явах нь одоо их зөв юм а гэсэн тийм бодлогоор үйл ажиллагаа маань явдаг.
Тэгээ өнөөдөр энэ урлаг өрн сайхна дэмжээд нутаг орныхоо уран бүтээлчдийг давхар дэмжиж байгаа гэсэн. А тэгээ нутаг орны уран бүтээлчд маань өөр өөрсдийнхөө чаддгаар нутгийнхаа 100 жил төнтгөл үзүүлж одоо сэтгэлэндээ оруулж байгаа. Энэ тэгээд ийм 100 жилийн өгтөл ажлын эхлэл урайлах манлай нь бол яах тачгүй одоо энэ талархлын төлөө тоглолт. Тэрс тоглолт маш гоё одоо юу гэдэг эхлэлтэй, өрнөлттэй, тэгээ төгсгөл гээд нэг онцлогтой юм сайхан тоглолт болох гэж байна л дээ. Тэгээ мэдээж хэрэг тоглолт зохион байгуулахад бид нар ч гэсэн одоо ингээд тоглолт зохион бол маш олон хүний нүр хөдөлмөр ордог юм байгаа. Тэгээ тоглолт бол мэдээж хэрэг одоо бүх монголчуудыг бас урьж байгаа шүү тий. Тэгээ болоос яг хинтигийнхэн манайхан гэдэг шүү тий. Ийм бишээ тий. Бүх хүмүүсийг урьж байгаа маш гоё тоглолт болно шүү гэдгийг бас хэлмээр байна. Сая ингээд юу нэг зунчлаан арх хэмжээ гээд ингээд харж яхад одоо чинь аль нэг ой бол зөвхөн аймгийн цагаан дэх хамхийн ажил ч юм уу эсвэл тэгээд нэг хэсэг цөөхөн хүмүүсийн ажил биш те. Тэгээд сая ингээд яг зунчлаагаар ямар ажил хийх үү гэдгээ зөвхөн аймгийн цагаан дэх хамгийн газар дээр нэг яриад өнгөрөх биш. Сая бид чинь хөхнөр дээр баг 200 галуулаа одоо нутгийн зөвлөлийн хүмүүс цуглуулж аймгийн удирдлагуу тал талаасаа цуглуулж ярилцаал төлөвлөгөө гаргаал. Тэгэл тэрний одоо ухтур ажил болгож хамгийн түрүүнд одоо энэ том арга хэмжээгээл ингээд маш олон хүмүүс оролцож байгаа. Тэр ерөөсөө яг өөр өөртөө ингээд зөвхөн төрийнхэн одоо 100 жил байгаа төр өнгөрөх биш. Утгаа гэсэн сэтгэлтэй бүх хүмүүс одоо байгаа бүх боломжоор ингэж оролцож байгаадад бол бас их талархаж хэлээ. Тэгээ бас одоо тэднийг хараад бас их бахарх сэтгэл төрдөг юм байл. Ямар их болон хүч яаж ингээд давлахаараа давлгаалахаар ингэж ямар их зүйлийг бий болгож болдгийг ингээд. Нэг зүйлийг бас нэмэт хэлчихэд манай одоо энэ тоглолтон дээр одоо манай хинтийн сайн мэдэн дээр одоо манай хинтий аймгийн сүлдөө ардын жишээ нэг 50 ахи айлгуу за соёлын гаяа зүтгэлтэн манай жүмбэр сарвал баян ахын хан хинтий болно гэж одоо хинтий аймгийн сүлдөө байд гэрэгдээ урлаараа баталчихсан. Энэ дүүг л одоо урд ордны улс одоо учраас энэ жил одоо бас бид нар бүхэн 100 жилийн хойд зориулаад шинчилж байгаа. За хөгжмийн найруулгын анир дээр шинжилж байна. За дуучт нь одоо хуучин бол одоо нэг дөрөв дуучин болдог гэсэн бол одоо бол хинтээс төрөн гарсан одоо яг энэ тоглолт дээр нэр нь бичигдээд байгаа нэг 30-40 дуран бүтээлч байна. Одоо бид нар одоо энэ уран бүтээлчд бүгдээр ингээ оролцож дуулж байгаа. За тэгээд нэрх жилийнхээ одоо бас айн басхан дээр бид нар одоо бас клипийн шинжилж хийгээд клипийн одоо манай хэро хийж байгаа. Хэрогийнхэн ерөөхдөө зураг авалт нь одоо ингээ одоо бичлэгэн дуусахаар байна эхлэхэд. Тэгэхээр одоо энэ тоглолтын дээр ирсэн олсууд одоо бас нутгийнхаа 100 жил зориулж байгаа уран бүтээлчдээс бас сэтгэл гаргаж бэлэг барьж байгаа энэ уран бүтээлүүгээс анхны бас сонсогч нь болох юм байгаамаа. Тэгээд хөшин шинээс уран бүтээлүүд гарах нь шүү дээ. Тэгээд одоо бас энэ тоглолтын дээр чинь гол нь бид нар яагаад ингээд урд талд нь юм нэг үзэсгэлэнтэй ингэж хийгээд байгаа гэхээр тэр чинь ойрд нөгөө нутгийнхаа одоо тийчээ чи янз янзын усуд их таарна штэ. Урд нь ажиллаж байсан, нэг байгууллагад ажиллаж байсан, нэг одоо сургууль сурж байсан, нэг дор ажи одоо тедэрч хоёрын сайхан нэг жоохон юм ярих боломж нь бидрээс олгож гэж. Бид нар тийчээ одоо зураг ахуулгын сайхан баанарын бэлд чинь ингээд нэг 4-3 харьцаатай нэг лед дэлгэц төр үүдэн засчихна. Тэрэн дээр одоо хинтий аймгийн төдийгөөс өдөө хүртэл одоо 100 жилийн бас нэг хөрхөн баригдад кино өтер гарч байна. Тэгэл тэр чинь баримтат кинондор л одоо мэдээж ба хинтэн л хүмүүс вэ гарч таар. Тэгэхээр л одоо ингээд одоо тэнд дээр аав нь гарч яхих үүсэхгүй, ээж нь гарч яхих үүсэхгүй, эмээ нь гарч яхих үүсэхгүй. Тэгэхээр л одоо ингээд тийм бас тэнд дээр ирсний их л одоо тийм нэг үзэж харах юм дийг сайхан баялаг тоглолт болно гэж байгаа. Үзэсгэл нь байж яхих нь байна. Дээд үе бид нар сайхан дурсах нь байна. Тэгээд одоо үеийнхэн сайхан бид нар айдууга өргөн барих байна. Одоо сүүлийн үед бас ингээд сайхан уран бүтээлээ хийх гээд ингэж байгаа бас залуу уран бүтээлчдээ саядууга өргөн барих нь байна. Тэгээд их сайхан үзэх юмтай сайхан тоглолт болно. Та бүхнийг одоо хүрэлцэн ирээрэй л гэж одоо хурж байна да. Энэ тоглолт нь бол одоо тэгээд түүхт ойнуудаа хийж байгаа Алива аймаг сум байгууллага бол одоо тэр түүхэн ойгоо бахархад тэмдэглэхтэй бүтээн байгуулалтууд маш их явагддаг. А энэний бас ухтал ажил тэнд бол одоо өнөөдөр өдрөөс өдөрт аймаг маань бас гоё өнгөжж төвжж одоо орчин цагийн энэ хот суурингийн жишгт ингээ сайхан хөгжиж байгаа. Тэгэхээр 100 жил зориулаад бас бэлэгдлэр 100 ажилч гэдэг юм уу 80 жил бол 80 ажилч гэдэг юм уу ийм нэг жишг байдаг. Тэгэхээр тийм төлөвлөгөө гарцсан явж байгаа юм байна. Манай аймгийн засаг даргаид дээр бас ингээд энэ мэдээлэл хэрэгслүүдээр ярих бах.
А тэгээд тэр болгонд чинь бас л хөрөнгө санхүү улс үүч хэрэгтэй. Тэгэхэд бас энэ бол ялцгүйл бид үгтэй энэ одоо тоглосон тоглолтыг үтсэн хүмүүсийн энэ дундаас тэр хүмүүсийн сэтгэлийн одоо хандив хөдөлтийн бол тэр аймаг маань улам л хөгжиж цэцгэлэхэд тэр ямар нэгэн том бүтээн байгуулалтыг нь хийхэд одоо дэм тусаа өгөх нь бол дамжиггүй. Тэгэхээр энэ төвөрлцөж ирсэн хүмүүс бол тэр аймгийнхаа төвхөд ойд сэтгэлийн одоо хандивд юм өгч яана гэдэг нь бол тодорхой. Тийм ч учраас энэ талархал гээд энэ бас дурсгал болж үлдэх. Одоо би аймгийнхаа 100 жилд ингэж бас би хувь нэмрээ оруулсан шүү гэдэг хүний бас бахархал. Тэгээд нэг одоо зүгээр сэтгэлийн үг бол одоо бусад ойнуудыг үгүйсгэж байгаа биш. Тэгтээ 101, 102, 105 гэж явна шин. А 100 жилийн ойдоо оролцсон гэдэг бол тэр хүний хувьд бол их том бахархал гэж би ойлгож байна. Хайштай 200 жилгээл болоход хайштай бид нар байхгүй шүү дээ. 150 жил гэхэд ер нь нэнч байхгүй. Энэ бол байгалийн зам. Тэгэхээр одоо 100 жилийн ой тоглолтонд орж дуулж яах гэдэг нэр төрийн хэрэг 100 жилийн ойдоо зориулж бас одоо хандив дэмээ өгж оролцсон гэдэг бол бас том хөрөнгө оруулалт. Тэр үнийн ингээд үе удамдаа ингээд одоо бас номын сан тийм үтгэлийн юмд нь хадгалагтаад манай аав ээж эсвэл би ингээд 100 жилийнхээ ойд ингээд оролцож байсан шүү гэдэг бас их гой дурсгал түүх дурсамж үлдэх юм аа гэж тэгж бас ойлгож байгаа. Нэгдсэн тоглолтоо дүнсэтгэлийн тоглолт гэхээсээ илүү бас тийм нэгдсэн уулзалт болохоор шүү тийм бүх одоо юу гэж байна. Тийм. Нэг сумаар нөгөө нэг хоёр талаа болно гэж чинь яваад уулзуулаа сайхан золгуулаад ойр чинь коронавигээ бас нэг олимпиадын мэтэрлэл болохоор дараагийн тоглолт болж. Тэр нэг сайхан уулзуулж аваад тоглолтын үзүүлээд зураг хөргө ахуулаад одоо тэгээд тэжээнээсээ гараад тэгээд энэ кемп толон найз нөхдөрөө одоо тэгээд бас тэр нас нэлттэй л байж таа. Тийм ээ. Тэгээд яг бас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжсэн бас үзэсгэлэн худалдаа явагдана гэж байгаа. Тэгэхээр бас мэдээж хэрэг Хинтийн аймгийн бас гой онцлог болсон одоо бүтээгдэхүүн тий одоо цагаан идэ бүхэл юм байх болов гэж бодож байна л та. Одоо Хинтийн аймаг чинь одоо ажилсаг хөдөлмөрч нөө брэд зоны бас үлгий. Тэгээд Батчирэт, Бендер, Даддал, Баянгатар гэдэр гисэн сумдууд бол ер нь бол манай брэд зоны олонх нь төцөө хадталтаа их төвлөрдөг. А зүгээр бусад сумдуудаараа бол одоо тарж байрсан байдаг. Тэгэд энэ зуны гайхалтай юмуд нь бол тэр талах цөцгийн тэгээд дээр нь байгалийн мойлтой одоо тос гэдэргээд ийм нутгийн брэндүүд бол тэр бол одоо монголчууд бүгдээрээ мэддэг болс. Тэгээд наашлаад Батнорын сум гэдэг тэр амтлын үлгийн алдарт нөгөө Батнорын хөвчийн тэр дархан одоо тэр имэйл хазаар аяг тэргээд тийм айхамшигтай одоо брэндүүд бол энэ хүмүүсийн нүдэг хүчрэлнэ гэж ойлгож байна. А тэгээд хүмүүс мэдээж худалдаа авалт хийж таараа, үзэж сонирхож таараа. А тэгэхээр бас тоглолтынхаа талаар бас мэдээллийг дахиад дэлгэрэнгүй үзэгчтэй өргөх үү. За тоглолт маань бол 10 сарын 18-19-нд төрөнийхөө мэдээлэлд хайлч хийх юм тийм. Үнэ хэлээ тийм. 18-19-нд UB Palace-д 19 цагаас болно. За тоглолтын зөвхөн одоо нэгцэн тоглолт биш бас одоо тоглолтынхоо 17 цагаас үзэсгэлэн тай болно. За нэг билет дүн нь бол 60 сая төгрөг гэж байгаа. За UB Palace-ийн билетийн касаар бол барлагдчихж байгаа. За мөн одоо бас нутгийн зөвлөлүүдэд дамжуулаад ингэ болгогдчихаа. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр үзэгчд маань бас даарах утасны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг бас аваарай гэж хэлмээр байна. Яагаад тэгэхээр бас хүргэлт байгаа юм уу? А ер нь дугаар л холбогчход ер нь тэгээд хүргээд өгнө. Ер нь хаа байгаа газар нь л одоо хүргэндээ. Энэ утасны дугаар 9956 тэг гэсэн дугаараа 9067 2788 9311 тэгдэг 24 гэсэн энэ гурван дугаар л ер нь холбогдсон байхад тэгэл таа нилээдтэй л гэсэн үг шүү дээ. Яаж хийгаал ер нь хөргөн. За тэгэхээр үзэгчд манаас 18-19-нд UB Palace-ийн концертын их танхимд 17 цагаас болхоо хан хинти дуулал тоглолтыг бас үзээрэй гэж уриалмаар байна. Мэдээж хэрэг 17 цагт бас эхлэл нь олвол хинти аймгийн бас жижиг дунд үйлдвэрлэлийн бас сайхан үзэсгэлэн худалдаа явагдах юм байшгүй бас сонирхож үзээрэй гэж хэлмээрэн. Тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Энэ өдрийг одоо сайхан өнгөрүүлээрэй гэж хэлье. За
Өнөөдөр маш сайхан өдөр бэлэг тэмдэглэлтэй 17-ны өдөр. Тэгээд бүх одоо энэ өдрийг төсөн ядан хүлээж гал уламтай удрааж найр хөрмөө үсгэж байгаа тэр бүх хосуудад, тэр айл гэрүүдэд бүгдээрэнд нь нас жаргал сайн сайхны хүсье аа. За баярлалаа. Өчид болох юм уу? Зөндөө захаад байгаа. За баярлалаа үзэгчдээ. Иргэн хэсэг хугацааны дараа студид уулзцгаая.